Итгэл номын 6-р бүлгээс Нуа гэдэг гайхамшигтай хүний талаар тавхандаас хуваалцъя гэж бодсон. Нуа бол Бурханд маш хайртай байсан. Энэ бидний 6-р бүлгээс унших юм бол Нуагийн одон угсааны юм болоо гэдэг. Тэгэхээр эндээс онцлох юм бол Нуа Бурхантай алхдаг нэгэн байсан гэж. Нуа Бурхантай алхдаг нэгэн байсан. Тэг Нуагийн амьдарч байсан нийгмийг харах юм бол тийм сайн нэгэн байгаагүй. Тэгэд 6-р бүлгийг эхлээс нь харах юм бол Бурхан энэ газар дэлхий дээр хүнийг бүтээсэндээ Бурханы сүнс гашуудсан, харамссан байгаа. Тэг яагаад гэвэл 6-р бүлгийн эхлээс дээр их тодорхой хэлсэн байна. Хүний нийгэм боцогдсон учраас хүн өөрийнхөө дотор хүний бүх зүйл Бурханы сүнсийг тэм гашуудахаар болсон. Тийм учраас Бурхан яасан гэвэл үнэхээр Бурхан маш хүнд хэцүү болсон байна. Тэгээ үүнээс хараад Бурхан яасан гэвэл өөрөө бас яг л хүн гэдэг Бурханы бүтээл, хүнд Бурхан маш их хайртай. Хүнийг Бурхан бүтээсэн зорилго ямар нэгэн тийм зовлонгоор юм уу эсвэл ямар нэгэн тийм өөдгөр хэцүү байдлаар биш. Харин хүнтэй дотн харилцаатай болгохын тулд Бурхан өөрийн сүнсийг үлээж, өөрийн амийг үлээж бий болгосон байна. Гэсэн чи яасан бэгвэл хүнээс гарч байгаа үйл бозар болсон учраас хүний нийгмийг хараад Бурхан нөгөө хайртай бүтээлээ харсан чинь маш уйтгартай гашуудмаар байсан. Тэгээд яасан бэгвэл харин Бурханы дотроос өөртөө алхдаг нэгнийг олж харсан. Тэг өнөөдөр энэ цаг үед бид нар харах юм бол өнөөдрийн цаг үе гэсэн Бурхан өөрийн нүдээр харах юм бол тийм тааламжтай цаг үе биш байна. Өнөөдрийн цаг үеийг харах юм бол бас яг Нуагийн үе шиг яг тийм эзний сүнсийг гашуудуулмаар зүйл маш олон байна. Гашуудуулмаар зүйл олон байна. Өнөөдөр Есүс Христийг хүндхэн дагаж байгаа дагалдагч бидний амьдрал гэдэг бол зүгээр л Бурханд өөрийнхөө амьдралыг даатахаар Бурханаас тусламж ерөөл гориглоод амьдрдаг тийм амьдрал биш байна. Дагалдагчийн амьдрал гэдэг бол бүх зүйлээ Бурханд зориулсан тийм нэгэн байх ёстой. Тийм учраас Луг номын 9-р бүлгийн 23 дугаар эшлэлээр Есүс Христ хэлсэн байна. Та нар намайг дагахыг хүсвэл өөрийгөө үгүйсгээд загламаагаа үүрээд тэгээд миний араас алхаараа гэж хэлсэн. Тэгэхээр дагалдагч хүн гэдэг бол зүгээр өөрийнхөө эрх ашигын төлөө амьдардаг тийм хүн бол дагалдагч нэгэн биш ээ. Тийм нэгэн бол дагалдагч хүн бол биш. Тийм хүн бол итгэгч хүн биш. Харин эндээс харах юм бол Бурхантай алхдаг, Бурханыг хайрладаг. Ямар ч амьдралын хүнд хэцүү нөхцөл байсан ч гэсэн эзэн бүхнээ зориулсан үнэхээр тийм нэгнийг дагалдагч хүн гэж хэлнэ. Өнөөдөр орчин цагийн христгэлтэн үгүй болсон байггүй зүгээр л өөрийнхөө амьдралын сайн сайхны төлөө өөрийнхөө амьдралын эрх ашигын төлөө Бурханд хандан гуйдаг. Бурханыг тэр зүйлийг ерөөлдөх ёстой юм шиг амьдрдаг тийм 21-р зууны итгэгчид маш олон болсон. Тэгвэл Библи хаанч тийм юм амлаагүй. Хаанч тийм юм яриаггүй. Есүс дагаад хүмүүсийг дагалдуулах гэсэн бол намайг дагаа. Тэгээд өөрийгөө үгүйсгээд загламаагаа үүрээд тэгээд миний араас алхаа гэж хэлсэн байна. Тэгэхээр өнөөдөр энэ цаг үед ямар хүмүүсийн цаг үе бол өнөөдөр бол Бурхантай алхдаг, Бурханыг хайрладаг яг тийм дагалдагчийн цаг үе. Тэгээ Нуа энэ үед Нуа Бурхантай алхдаг байсан. Бурханыг хайрладаг байсан. Тэр нийгэм дотроосоо маш өөр хүн байсан байна. Тэгэхээр өнөөдөр ч гэсэн Бурхантай хамт амьдарч байгаа дагалдагч бидний амьдрал бас яг өөр байх ёстой. Өөр байх ёстой. Нэгвэл өөрийнхөө эрх ашигын төлөө биш, харин Христийн эрх ашигын төлөө бид амьдрах ёстой. Христийн бидэнд үлдээсэн агуу захимж, агуу тушаалыг бол бас бид амьдрах ёстой. Түүнээс Библи хаанч чи итгэгч болсноороо бүх өвчин чинь арилаад чи баян болоод ямар ч асуудалгүй болно гэж хэлээгүй. Харин Есүс гэсэн бигвэл Есүс харин өөрийгөө үгүйсгээд гэж хэлсэн байна. Тэгэхээр өнөөдөр энэ цаг үеийг харах юм бол яг Бурханы сүнс гашуудмаар Бурхан хүнийг бүтээсэндээ
харуулсмаар тийм цаг мөч байгаа. Тэгээ Есүс энэ газар дэлхийгээс одохдоо агуу захимжийг үлдээсэн. Та нар ариун сүнсний хүчийг аваад та нар намайг Ерөөсөлим, Юудэ, Самар тэр өдөр дэлхийн хязгаар хүртэл намайг гэрчдэрэй гэсэн. Намайг яриараа гэсэн. Тэгээд Есүс Христийн нэрнээс өөр энэ газар дэлхий дээр ямар ч нэр авардаг зүйл байхгүй. Тийм учраас Есүс энэ газар дэлхий дээр амьдрахдаа би бол үнэн, зам, ам муу надаас намайг дамжихаар хинч миний эцэгт очихгүй гэж хэлсэн байна. Тэгэхээр өнөөдөр яг энэ цаг мөч бол Бурхантай алхдаг хүний цаг мөч. Энэ цаг мөчөд Бурхан чиний амьдрал хийсэн зүйлийн төлөө та хариу үйлдэл үзүүлэх тэр цаг мөч юм аа. Тэгээ Новагийн үеийг харах юм бол бузар муудаар дүүрэн байсан. Тэгсэн чинь Новаг эзэн юу ярьсан бэ гэвэл чи маш том хөлөг бариа. Маш том тийм авдар хий гэж хэлсэн баг. Тэгэд Нова энэ зүйлийг хийхэд Нова тийм амархан байгаа. Нова хэдэн жилийн турш хэлмэрсэн бөгөөд энэ дороо гайхамшигтай бий болоог. Нова энэ үгийг аваад Бурханаас хэлсэн захимжийн дагуу энэ үгийн дагуу ясгууд Нова итгэлээр үйлдсэн. Итгэлээр үйлдсэн. Итгэл гэдэг бол дуулууртай байхыг хэлнэ. Итгэл гэдэг бол Бурханы хэлж байгаа зүйлс итгэмжтэй байхыг хэлнэ. Тэгэд Новагийн үеийг харах юм бол хүмүүс үнэхээр завхарсан байсан. Тэдний үрдэл Бурханы эрх ашигын төлөө биш, өөрөө өөрсдөө эрх ашигын төлөө амьдрсан учраас хүний бүтээсэндээ Бурхан гашуудаад, харамсаад, уйдгалсан байгаа гэж хэлж байна. Гэсэн чи яасан бэ? Нова харин Бурханы хэлсэн зүйлийг хийсэн. Өнөөдөр ч гэсэн бидний энэ цаг үеийг харах юм бол хүн өөрийнхөө төлөө амьдрдаг тийм цаг үед бид амьдарч байгаа. Хүн өөрийнхөө эрх ашигыг нэгдүгээр тавиад амьдарч байгаа тэр цаг үе байна. Харин өнөөдөр хэрвээ та Бурханыг таниад Бурханд итгэлээ өгөөд өнөөдрийн уншсан итгэлийнхаа дагуу итгэлийн тунхаараа та амьдрдсан бол та Бурхантай алхах хэрэгтэй. Тэгээд Бурханы үг гэдэг бол зүгээр нэг бүтэнсээ өдөр салхи оруулаад уншдаг зүйл биш. Энэ нэг бол өдөр бүр бидний амьдрал болох ёстой зүйл. Тэгээд Бетан Тосгон чуулган үгээр хүчрэх үгэн дээр суурилсан гэж хэлж байна. Тэр өнөөдөр бидний итгэл гэдэг бол үгэн дээр үнэхээр гүн бат суурилгдсан тийм итгэл бидэнд хэрэгтэй. Тэр өнөөдөр энэ Нова шиг бидний Бурханы хэлсэн зүйлийн дагуу бид амьдрах ёстой. Тэгэд Новагийн үед нийгэм тийм муу байсан учраас хүмүүс дандаа өөр юм хийсэн. Харин Нова өглөөр босоод Бурханы хэлсний дагуу тэр авдрыг бүтээсэн. Тэгээ заримдаа Нова бүр Нова хүмүүс тохоохж ирсэн. Мэдрэл муутай. Эзнийг дагж байгаа хүмүүс бас яг тухайн үеийн дотор бас хүмүүс тийм ойлгогдохгүй бас амьдрах ёстой болж байгаа. Яг одоо хүмүүс дандаа өөр их шинжилгээ амьдарч байгаа. Гэсэн бидний асуудал Бурханы бидний амьдрал хийсэн зүйлийн дагуу бид амьдрах ёстой болж байгаа. Тэгээ сая сүүлийн хэдэн өдрүүдэд хэд одоо өөрийнхөө хамт суралцж ирсэн 10 дугаар 10 жилийн хүүхдүүд, коллеж хүүхдүүд ангийнхаа хүүхдүүдэд таарлцсан. Тэг юу хийж байгаа нөгөө юм хийж байна. Нөгөө сүмийнхаа пасторыг хийж байгаа би хэлж байгаа. Тэгээ нэг 10 жил Христэд нэг 10 жил болж исэн чинь манай нэг баг нэгдүгээр ангиас надтай хамт явсан нэг найзтай таарсан. Тэгээ би нөгөө Библиэл барьсан, яаж цуглаанд авчихсан. Юу хийж ийм пасторыг үйлчлэг гэж. Одгоо чамаас нэг осооч хөөс тэгээ гэсэн. Чи тийм ой мотоо олцсон юм уу гэсэн. Яасан гэсэн чи 10 жилийн турш нэг номгойч совчлаад яваад. Тэнийг одоо 10 жил унш ойлгохгүй байгаа юм. Тэгэхээр би энэ номыг амьдралын туршид судлаад ойлгохгүй юм аа. Гэхдээ тэр залуу болохоор 4-р ангид байхдаа биднэрт нэг тэр их тийм одоо нөгөө нэг тийм сонин содон тийм хүмүүс байдэн шүү дээ. Тэгээд одоо сонин юм байдаг. 4-р ангид байхдаа манай
ангиныг удаа цонхны цаг гарсан чинь тэр ангийн хүүхдийг бүгдийг суулгаж байгаа. Энэ дэлхий дээр хамгийн гайхамшигтай нэг ном байна гинэ. Тэр нь Библийн хөлгийн судар гэж ном байна. Тэрийг уншсан хүн ухаантай болдог гэж. Гэхдээ манай нийгэм хаалттай учраас манай нийгэм хаалттай учраас тэр номыг бид уншиж болохгүй. Тэгээд тэрэнд хэлсэн. Чи бүр 10 настай байхдаа чи Библийн хөлгийн судрыг уншсан хүн ухаантай болно гэж хэлж ирсэн шин. Тэр Библийн хөлгийн судрыг яриад байгаа чинь энэ байхгүй юу гэсэн чинь ийм жирийн ном байдаг юм уу гэж хэлсэн. Тэгээд нэг амьдралын туршид судлаад Библийг бүтнээр нь ойлгох хүн байхгүй. Тийм учраас би энэ дэлхийгээс явтлаа энэ номыг уншсан хэвээр байх болно. Тэгэхээр дагалдагч хүний амьдрал бол үнэхээр үг рүү суйрлагдсан байх хэрэгтэй. Үгэн дээр бат байх хэрэгтэй. Тэгээд дагалдагч хүн бол бурхантай алхдаг байх хэрэгтэй. Тэгээд би хаа явсан газар итгэжтэй хэлдэг. Хамгийн чухал бидний дуудлага юу вэ гэвэл Иесус Христийг бид нөхөрлөхөө болгоцсон. Бурхантай бид харилцаатай байхаар болгоцсон. Тэгэхээр бурхантай алхдаг хүн ямар хүн бэ гэвэл өдөр бүр эзний өмнө залбирдаг хүн. Өдөр бүр эзний үгийг судалдаг хүн. Бурхантай алхдаг. Түүнээс зүгээр би бурхантай алхдаг. Цуглаанд яваад тэр чинь бурхантай алхах гэсэн биш. Эсвэл зүгээр хаяг Христ итгэл дүрийг харуулаад тэр чинь бурхантай амьдарч байгаа гэсэн биш. Өдөр бүр эзэнтэй харилцаатай байгаа. Өөрийнхөө амьдралын тохиргоонд бурхныг тохируулах биш. Харин бурхныг таны амьдрал хэлж байгаа зүйл бид өөрсдийнхөө амьдралыг тохируулах ёстой. Намайг ойлгож байна уу? Намайг ойлгож байна уу? Амен. Өөрийнхөө амьдрал бурхныг тохируулах биш. Харин бурхан таны амьдрал хийж байгаа зүйл та тохирох ёстой. Тэгээ зарим итгэж өөрийнхөө хүслийг биелүүлэхээ тэгээд тэрийгэ бурхнаа өрөөлөхгүй. Тэгээд Иесус байгаа мó байхгүй мó гэж амьдраад идэг. Тэгээд нэг хаяа ивээл авал бурхан байгаа. Ивээл авахгүй бол бурхан байгаа. Библийн хаанч те бидний насан туршид нь мөнхөд амьдруулнаа бүр ингээ бие махбодынхоо ингээ бүргэж байна гэж хаана ч хэлэв. 2004 онд манай цуглааны нэг 68 настай эмээ над дээр ирээд намайг сургаалж чи маш их одоо өдөртөө царайтай ирээд нулимстай нүдтэй ирсэн ба. Тэгээд сургаал номж ийсэн учраас одоо юу болсон юм бол өвөө нас алсан болов гэсэн. Тэгээд номлолт дууссан чинь нөгөө эмээ ирээд надад хэлсэн. Пастор намайг өхнө гинэ гэсэн. Өхөөч. Би загинсан. Өхөөч гэсэн чинь нөгөө эмээ баг цацсан. Яа тэгээ яасан чинь өөр чинь зүгээр гэдэг. Тэгвэл өхөөч үнд нь тэрэнд нэг зовоод идэв. Тэгээ манай цуглаанаас тэр жилээр олон хүмүүс явсан байсан. Тэгээд Ираймэ бодата цагаа хийгээ байж байгаа. Манаас өмнө жолооч насарсан байсан. Бас нэг залуу насарсан байсан. Тэр одоо очиод нэгээр хэдэн жил болсон. Танд мөнгө усыг танилцуулна. Нөгөө залуу болохоор баг надтай ч хэцүү байсан. Тэр үед залуу насарсан байсан. Тэгээд миний араас та ямар хурдан хүрээд ирсэн юм бэ гэж таныг угтаал авна ш. Юунд нэмдэхэд ингээд би өхөн гэдэг ингээд навшраад байгаад байгаа юм. Өхөл л үсттэй. Тэгээд тэр хүн болохоор илгээлт хийсэн байсан. Талбар руугаа яв. Өхөл тэндээ өөх. Нэр төртөө өөх. Яв. Нөгөө эмээ бүр дайс. Тэгээд би залбирч өгөө. Яв. Үйлчлэл руугаа яв. Юм өхөн энэгээр ингээд эмдэг дамжгаар яваад өхөл л үстэй талбар дээр очиж өхөөч тэгээд 68 наслаа болоо штеп. Одоо тэгээд 100% бүх биеийг итгэхэд байгаа юм хайш юм байсан. Тэгээд тэр цагаас хойш 13 жил хүрсэн. Одоо бол үхээгүй амьд. Тэгээд бид нэг тийм зүгээр төр зургийн юмд ингээл тийм уйдгарлаа, үнэглээ. Израильчуудыг амьдрах хэрэггүй шүү дээ. Израильчуудаас бүгд бурхны гарыг хараад ивэл харахтаа бурхан байгаа. Ивэл байхгүй навшраад орсон. Тэгэхээр 21-р зууны Христ бид тэгж амьдрах ямар ч шаардлага байхгүй.
Библийн хаан чи тансаг байна, чи тийм юмтай байна, чи бүрэн итгэр гэж хэлдэг. Одоо манай цуглааны 80 настай юм надраа байнга ярьдаг. Хэлдэг. 80 наслаа болоо шүү дээ. Тэгээ бурхан таныг авах цагтаа авна шүү дээ. Тэнийг пастортай уулзсан нөгөө пастор хэлсэн юм байна. Таны төлөө одоо залбираач нэмэргүй дээ юм. Сайхан итгэлтэйгээр цуглаандаа яваад чадaltaй байвал цуглаандаа яв, чаддгүй бол орон дотор эзний магт тэгээ яваа гэж хэлсэн. Тэгээ өнөө өглөө гарч ирсэн чинь нөгөө 82 настай юм надраа уцаар ярьж. Пастора та хаана бид нөө залбирч тань дээр очиж би залбируулмаар байна гэсэн. Намайг хаа явсан газар надраа дандаа өссөн би залбируулмаар байна. Би хүмүүргүй байна. Тэгж хэлдэг. Тэр өнөөдөр бид нартэй зүгээр л эзний төлөө бид амьдрах хэрэгтэй. Түүнээс өөрийнхөө төлөө амьдрах шаардлага байхгүй. Өнөөдөр бид бурхан бол бидний амьдралд нэг тийм нөгөө үе юм үзүүлдэг Санта Клаус биш. Зарим хүмүүс нь бурхныг хараад тэгж ойлгодог, тэгж боддог. Тэгэхээр өнөөдөр Бетан Тосгон чуулган үнэхээр итгэдийнхээ тунхын дагуу, урeenийхаа дагуу амьдрдаг, бурхантай алхдаг, тийм үнэнч дагалдаг шиг болоосоо гэж та бүхнийг бас эзний нэрээр өрөөнмөр байна. Тэгэд үнэхээр эзэн таны амьдралд хийсэн зүйлийг та хийх хэрэгтэй. Түүнээс зүгээр өөрийнхөө эрх ашигын төлөө биш, харин бурхны эрх ашигын төлөө бид амьдрах хэрэгтэй. Би тэгээд өөрөө болохоор бас эзний эрх ашигын төлөө амьдрахыг хичээж байгаа юм. Хичээж байгаа юм. Тийм учраас би одоо энэ жилийн 8 сард илгээлтээр явъя гэж шийдсэн. Хятад. Би болохоор бараг 20 хэдэн жилийн турш хятад үндэстний төлөө, хятад хүмүүсийн төлөө залбирч байгаа. Тэгээд бас үе бас тийш их очдөг. Хамгийн их очсон улс бас хятад байна. Тийм учраас бид нар өнөөдөр бурхан таны амьдрал юу хийж байна гэдгийг төлөө бид амьдрах хэрэгтэй. Бид нар энэ чуулган өгсөн харааны төлөө бид амьдрах хэрэгтэй. Чуулган гэдэг бол зүгээр нэг байгууллага биш. Чуулган гэдэг бол бурхны хүү Есүс Христийн цусаар мэндэлсэн эзний хүмүүсийн нэгдлийг чуулган гэж хэлж байгаа. Энэ бол цусны үнцэнтэй. Энэ чуулган бол тийм учраас Матай номын 16 дугаар бүлэг дээр Есүс Христ хэлсэн байна. Би өөрийн чуулганыг байгуулах болно гэж хэлсэн. Түүнийг үхсдийн орны хаалга гэхгүй юм гэж хэлсэн байна. Тэгэхээр өнөөдөр бид нар бурхны төлөө, бурхны эрх ашигын төлөө бид амьдрах хэрэгтэй. Чуулганы харааны төлөө бид амьдрах хэрэгтэй. Түүнээс бид нар эндээс зүгээр ивэл горлоо яваад тах нь тийм онц биш. Тийм онц биш. Библиэлд хэлсэн дандаа сүүн тижээлтэн байх хэрэгтэй гэж хэлсэн. Дандаа сүүн тижээлтэн байх хэрэгтэй. Дандаа итгэлийн хувьд ялхах хэрэгтэй гэж хэлсэн. Тийм учраас бид үнэхээр эзний хамт алхдаг. Эзний таалаг нэгэн байх хэрэгтэй. Тэгэд Новагаас хойш бурхан энэ газар дэлхийг бүтээсэн цагаас эхлээд бурхан үргэлжийн мөнхөд хүмүүсийг босгоод ажиллаа хийсэн. Хүмүүсийг босгоод ажиллаа хийсэн. Тэгээ бурхантай алхахад заримдаа бид нар яг тухайн бурхантай алхахад яг тухайн үеийнхээ хүмүүс дотроос бид нар өөр зүйлийг бид нар харж амьдрах болно. Өөр зүйлийг бид нар хийж амьдрах болно. Заримдаа бидний ярьж байгаа зүйл, хийж байгаа зүйл хүмүүс ойлгохгүй болно. Тэгээ бид тэр ангийнхаа хүмүүстэй уулзаа яасан чинь ирсэн чинь одоо юу хийж байгаа пастор хийж. Тэгээ энэ жил манай одоо 8 дугаар ангид төгссний 30 жилийн болж байгаа шүү дээ. Тэгээ би 30 жилийн яваар би байж чадахгүй. 30 жилийн яваар би байж чадахгүй. Тэр үед би хятад байна. Чи хятад явж яах ч юм гэсэн. Би хятад амьдрахаар явж байгаа. Өөрийнхөө амьдрал, өөрийнхөө итгэн дагаж байгаа бурхан намайг яваарай гэсэн учраас би явж байгаа. Тэгээ тэр бурханыхаа ажлыг хийхэд бол би явж байгаа маа гэж хэлсэн. Тэгсэн чинь нөгөө манай найз их гайхсан.
Тэгээ заримдаа бидний яг хийж байгаа зүйлийг бол хүмүүс ойлгох. Тэгвэл Ноа болоод яг эзний хийгэрэй гэсэн тэр аврах том хөлгийг хийхэд хүмүүс Ноаг доогөлж байсан. Шоолж байсан. Юу? Галав юу усгын галав юу л юу үер. Ноа хэдэн жил хөдөлмөрсөн бэ? Тэр итгэлийг дагав. Хэдэн жил хөдөлмөрсөн бэ? 100 жил. Яг зарим одоо теологч болохоор 120 жил хөдөлмөрсөн гэж хэлж байгаа. 120 жил. Тэгээд зөвхөн эзний хэлсэн зүйлийн дагуу хийсэн. Тэгээд Ноа энэ үед одоо бас одоо тэг их залуу хүн байсан нь. Энэ ойролцоогоор 500 гаруй 600 ч юм уу тийм настай. Яг тэгвэл юу дээр болохоор нөө Адамын үед Одом угсаа гэж урдлагын бүлэг дээр хэлж байна. Ноа болохоор 500 настайдаа 3 хүүтэй болсон гэж бичсэн байна. Тэгэхээр ингээ бодох юм бол барыг 600 гал настай. Тэгээ бас амьдрал нь нэлээд бас явцсан. Ноа хэдэн жил амьдэрсэн бэлээ? 900 гаруй жил амьдэрсэн. Тийм байна. Тэгээд үнэхээр тэг Ноа бол нэг өдөр хийсэн биш. Энэ зүйлийг хэрэг үнэхээр тэр аврах том зүйлийг хийсэн. Тэгээ Ноа өдөр бүхэн эзний хэлсэн зүйлийг хүмүүст ярьсан. Тийм учраас намайг Библийн сургуульд чад нэг номлогч бас энэ талаар яриад ингэж хэлж байсан. Итгэл гэдэг бол инээдэг юм аа гэж хэлсэн. Тэгээ тэр үед Ноа маш олон хүмүүс шоолж ирсэн. Тоохож ирсэн, дараагалж ирсэн. Тэгээ яг усын галыг юусэн чигээр маш олон хүмүүс ирээд нөгөө аврах том хөлгийн хаалгыг цагсан. Тэгээ тэр бол амбах боломж баг. Гадна талаас нь урхан хаасан. Тэр үнэхээр итгэл гэдэг бол заримдаа яг итгэлээр үйлдэж байгаа заримдаа яг тухайн цаг үедээ хүмүүст ойлгохгүй бид амьдрах бол. Тэгээд цаашаа ингэ явах юм бол бүх итгэлийн хүмүүс бүгд эзний хэлсэн зүйлийн дагуу амьдрсан. Зарим үед зүрх нь могч байсан ч, зарим үед хэцүү байсан ч эзэн өөрийнх нь амьдрал хэлсэн зүйлийн төлөө амьдрсан байна. Тэгээд одоо тэр цаг үед Ноатай байсан бурхан одоо бидэнтэй хамт байгаа. Яг л Есүс Христийн газар тэгж явсан. Үеийн төгсгөл хүртэл би чамтай хамт байх болно гэсэн. Би чамаа хизээч орхихгүй юм аа гэсэн. Тэгээд Ноатай байсан. Авраамтай байсан. Йосефтэй байсан. Мосетэй байсан. Давидтай байсан. Эзэн бурхан өнөөдөр хүртэл бидэнтэй хамт байгаа. Тийм учраас бид бурхан таны амьдрал хийсэн зүйлийн төлөө амьдрах хэрэгтэй. Бид бурханы эрх ашигын төлөө бид амьдрах хэрэгтэй. Түүнээс өөрийнхөө төлөө биш. Итгэрэл тэрээр тэ идэх юм, өмч хөрөнгө тийм юмны төлөө биш. Тийм юм чи эзэн өөрөө хэлсэн шүү дээ. Тийм юмны төлөө биш. Харин миний хаант олсны төлөө амьдраа гэж хэлсэн. Тэхийн бол тэр юм чамд хэрэгцээтэй юм нь чамаар дагалдана гэсэн. Тийм учраас бид нар одоо энэ үйл итгэгчдийн нийгэмтэй адил бид нар өвхөн хатан өөрийнхөө төлөө юмаа хураахын төлөө бид амьдрах шаардлага байхгүй. Бурханы эрх төлөө бид амьдрах хэрэгтэй. Бурхан таны амьдрал юу хийсэн бэ? Тэрийг гүйцэлдүүлэхийн төлөө амьдрах хэрэгтэй. Тэр зүйлийн төлөө бас өөрийгөө зориулах хэрэгтэй. Энэ Бетан Тосгон чуулганы харааг харах юм бол үнэхээр тийм хүчрэг дагалдагч болоод үндэстэнгүүдэд эзнийг хүргэнэ гэж хэлсэн байна. Үндэстэнгүүд эзнийг хүргэнэ гэж хэлсэн байна. Тэгээ манай Монгол чуулганы ч гэсэн харааг бид нар санах юм бол Монгол чуулган бид өсөөд том болоод сайн сайхан амьдрнаа. Тэгээд гэж хэлээг Монгол чуулган бид даяар Монголыг Христийн дагалдагч болоод бүх үндэстэнд хаанчлалын сайн мэдээг тунхаглана гэж хэлсэн байна. Тийм учраас таны амьдралд хийсэн ямар ч зүйл байна. Та тэр зүйлийг хадгалаад тэр харааныхаа төлөө амьдрал Амен. Байна уу? Амен. Байна уу? Амен. Нэг хоёр хан амен. За зөвхөн буулаа.
үнэхээр танд өгсөн харааны төлөө та амьдрах. Тэр бол зүгээр таны амбицаас гарсан зүйл биш. Эзний их ашигаас гарч байгаа зүйл байгаа гэж итгэж байна. Тийм учраас өчүүхээ хар амийнхаа төлөө биш. Харин таныг хайрлсан, таны төлөө нас барсан, таны төлөө бүх цусаа ивүүлсэн Иесус Христийн төлөө амьдрах. Тэр загалмайн замаар зам. Тэр загалмайн замнлын дагагч бай. Тэр загалмайн замаар алах. Энэ зам бол зовлонтой зам. Энэ зам бол нарийн зам гэж хэлсэн байна. Энэ зам бол тийм амархан биш замаа гэж Иесус Христ өөрөө хэлсэн. Тийм учраас биднийг аварсан. Бидний төлөө бүх цусаа юусэн. Бидний төлөө өөрийгөө зориулсан. Загалмаа руу төвлөр. Тэр загалмаа дээр өөрийгөө өгөө дахин амьдсан Иесус Христ руу бүх хараагаа тавь. Зөвхөн Иесус Христийг хар. Иесус Христийг хар. Өнөөдөр бид нар маш сайхан амар тайван дотор амьдарч байна. Бидний олон итгэлийн ахын дүүс дэлхийн үндсэн болон бүрт Христийн төлөө амиа зориулж байна. Одоо хүртэл. Харин бид нар болохоор айгуу тавхтаа. Манай Монгол сайн мэдээг тараахад чи Иесуст итгэвэл итгэрнэ гэж хэлдэг. Муслим оронд сайн мэдээг тараах чи Иесуст итгэвэл үхнэ. Хэрвээ чи Иесуст итгэвэл танаа гэрийнхэн чамаа ад үзнэ гэж хэлдэг. Тэгсэн ч гэсэн тэд яаж вэ? Тагтарч болдог. Айгуу хоёр өөр сэтлээс ирж байгаа биз? Айгуу хоёр өөр сэтлээс ирээд байгаа биз? Тэгэхээр өнөөдөр бол энэ нийгэм үнэхээр бүр хатгийн зүйлээр завхарсан байна. Гэхдээ Бурхан энэ зүйлийг хараад Бурхан зүгээр суухгүй. Бурхан харин энэ дотроос өөртөө алхахдаг хүнийг хайж байна. Тэгээ та Бурханы үнэхээр харааг булаасан нэгэн болоосоо гэж хүсэж байна. Бас Библийн хуучин гэрээр хэлж байна. Бурхан өөрт нь бүрэн зүрхээ зориулсан хүмүүсийг Бурханы мэлмий яаж ингэж Библиэлд байдаг вэ? Газар дэлхий дээр бүр эрен хайж байна гэж хэлсэн. Өнөөдөр яг энэ 21-р зууны нугааг эзэн хайж. Яг тийм дуулууртай итгэхээр үлддэг. Тийм нугааг эзэн хайж. Тэгээд тэр үеиштэй бүр хэрэн бүр эзний мэлмий ийш тийш дэлхийд ийш тийш хэрэн хайж байна гэж хэлж байна. Тэгэхээр та үнэхээр эзний өмнө яг таны эзэн яг таныг эзний хараа яг танд руу тусаасан. Эзэн таныг харахтаа 2000 жилийн тэртээ Иохан баптизмаас баптист хүртэл гараад ирэхэд Иесусыг хараад энэ бол миний тааламж төв гэсэнтэй адил. Тийм зүйлийг эзэн хайж. Тэр хүн та байгаасаа. Та үнэхээр итгэл доолууртаа үлддэг. Тийм дагалдагч болоосаа гэж би өнөөдөр хүсэж байна. Өнөөдөр яг энэ цаг үе бол Бурхантай алхдаг хүмүүсийн амьдрах цаг мөч. Энэ цаг мөч бол Бурхантай үнэхээр ойр дотн байгаа тэр нэгэн хүний замнал юм аа. Тэр бичээс тэнийг үнэхээр урамшуулж байна. Ятгаж байна. Урайлж байна. Үнэхээр Бурхантай алхдаг дагалдагч болоосоо. Эзний мэлмий өнөөдөр тийм өөртөө алхах нэгнийг эргэлхийлэн хайж. Эзэн тэгээд яг тийм хүмүүст эзэн өөрөө хийх зүйлээ ярьдаг. Хийх зүйлээ хийдэг. Тийм хүмүүсээр дамжуулаад Бурханы ажил явагддаг. Энэ газар үнэхээр одоо сайн мэдээний тийм одоо эцсийн төрөх яг юм одоо тийм сайн мэдээ эцсээр ингэ төрөх яг тийм нийгэм бид нар амьдарч байна. Яг тэгвэл энэ нийгэм бол том богинохон. Энэ нийгмийн төгсдөл том богинохон. Бидний эзэн Иесус Христийг айсуу. Эзэн ирлээ. Ямар өтөртэй юм. Гоё юм хэлж шээ. Эзэн ирлээ гэсэн чинь.
Юу сонирн бэ? Эзэн ирлээ. Амен. Эзэн ирлээ. Амен. Үнэн шүү. Библийг унш. Библийг унш. Эзэн айс. Эзэн айс. Сул дөрөөгоор биш. Сүр жавхлантайгаар тэр айс. Амен. Тэр айс. Амен. Эзэн ирлээ. Амен. Бетан Тосгон чуулган эзэн ирлээ. Амен. Бурхантай алхацгаая. Амен. Итгэлтэй дуулууртайгаар эзэнтэй алхацгаая. Амен. Эзэн өрөөх болтугай. Амен. Хамтаа залбирцгаая. Аваа танд баярлалаа. Өнөөдөр таны үгийг талархаж байна. Аваа өнөхөр бид ч гэсэн өнөөдөр үнэхээр таны үгийн дагуу хариу үзүүлдэг. Үнэхээр бид энэ нэгтгэж байгаа, энэ дөрөлтөж байгаа, энэ муухай нийгэм дотор уусаад амьдардаг нийгэм биш. Харин аваа бид үнэхээр маш тантай алхдаг тийм нэгэн болгож өгөөч гэж өнөөдөр хүсэж байна. Эзэн минь үнэхээр бидний итгэлийн дуулууртай итгэлтэй, үнэхээр тантай алхдаг, үнэхээр таны эрх ашигын төлөө амьдардаг тийм дагалдагч болгож өгөөч гэж өнөөдөр хүсэж байна. Аваа та өнөөдөр бид энэ цаг үеийн төлөө энэ үгийн төлөө танд талархаж байна. Та өнөөдөр энэ газар бас итгэдээр өчөж байгаа хүн бүрийг та өнөхөр өрөөж өгч. Үнэхээр та улам илүү ойр алхах тийм хүсэл тэмүүлгээр та дүүргэж өгөөч гэж нас бүгж. Аваад өөрийнхөө эрх ашигын төлөө биш, харин таны эрх ашигын төлөө амьдардаг нэг болгоосаа гэж хүсэж байна. Аваа үнэхээр та талархаж байна. Үнэхээр бид дагалдагчийн замнаар бид замнаад амьдрах болно. Аваа үнэхээр бид таны цохилж байгаа зүрхний цохилтоо бид ойр байхыг хүсэж байна. Та үнэхээр төрөстийн төлөө цохилж байгаа. Тэр зүрхний цохилтыг бидний дээр хийж өгөөч гэж хүсэж байна. Аваа үнэхээр бидний дуулууртай тийм дагалдагч болгож өгөөч гэж нас бүгж. Иесус бидэнтэй алхаач. Иесус та бидний хамгийн нандин, хамгийн эрхэм тэр нэгэн билээ. Тийм учраас Иесусээ миний гараас хөтлөөд үнэхээр улам илүүгээр үнэхээр дагалдагчийн замнаар намайг замнуулж өгөөч. Иесус та бол хамгийн нандин. Тэгээ бүгд Иесус бол хамгийн нандин нэр юм аа гэж энэ магтаалыг эзэн зөвөд өргөцгөө. Тэгээ бүгд бас өөрсдөө амьдралыг дахин эзэнд өргөж залбирцгаая. Халелуя. Оо Иесус, бүгд хамтаа босцгоо эзэн өршөө. Үнэхээр эзэн минь өнөөдөр би ч гэсэн үнэхээр
Our answer, yes.